сайн бацхан уулзалт байна. U Academy-ийн шатрын 1-р төвчний хичээл тавтай мэрлэнө. Энэ хичээл дээр шатрын дүрсүүдэд яаж нүдгийг сурцгаая. За, эхний хэлжинд тэргээ харцгаая. За, би ерөнхийдөө дарааллууд ингээд тодорхой дарааллаар дүрсүүдэд танилцуулна. Тэрг яаж нүдгүй гэхээр хевтэй шугамын дагуу, эсвэл босоо шугамын дагуу одоо хөлгийнхаа хүрээнд хязгааргүй одоо хол нүүж нүх боломжтой. За, бас хязгааргүй гэдэг нь ерөнхийдөө бол одоо нэг шугамын дагуу одоо хүснэр хол нүүж болно гэсэн үг. За, жишээлбэл D5 дээр байна те. Тэгэхээр жишээлбэл энэ зүгт явъя гэвэл ингэж нүүж болно, эсвэл ингэж нүүж болно. Нэг нүдлэр. Тийм. Тэгэхээр нүүдэл бүр одоо нүүдэл бүрт нэг шугамд одоо хүснэр хол нүүж болно гэсэн үг. Ийм хэвтэй эсвэл босоо шугамын дагуу. За, энэ хэвтэй босоо шугамуд нь энэ юу шүү? Энэ талууд нь нийлцсэн байгаа нүүдэл буудл. Тэрийг одоо босоо эсвэл хэвтэй шугам гэж хэлээд байгаа шүү. За, жишээлбэл та бүгд тэгээд сурагч та бүгд өөрсдийн хөлөг дээрээ ингээд туршаад үзээрэй. За, A5 руу, дараа нь A8 руу, болон руу. За, нөгөө болон руу, тэгээд доошо H1 руу. Тэгээд A1 руу, тэгээд буцаагаад хаашаач үдин тэ. Тэгээд хоосон хөлөг дээр ингээд нүгүүд үзээрэй. Ийм ерөөхдөө замаар нүх нь шүү. Хүснэр ингэж хүснэр хол нүүж болно. За, тэрэг бол ингээд хоосон хөлөг дээр 14 хоосон буудлын дээр хүрэх юм чадвартай тэрэг байгаа. Ерөнхийдөө шатрын дүршүүдийг бас тэрүүгээр нь химжиж болно. Хэр одоо хөдөлгөөнтэй вэ? Хэр одоо хөдөлгөөний цар хүрээ нь хэр өргөн бэ те? Хэдэн нүүдэл дээр очих, хэдэн буудал дээр очих боломжтой вэ гэдгээр нь бас химжиж болно. За, 14 буудал гэдэг чинь бас нэлээд дажгүй олон байна те. Тэгэхээр бас нэлээд хүчтэй тооцогдох нь. За, тэрг бол ерөнхийдөө 2 дугаар хүчтэй, хамгийн 2-т одоо хамгийн хүчтэй дүрс. Дараагийн үзэх дүрс бол тэмээ. За, тэмээ мөн тэгшхэн шугам одоо дагаж нүүн. Гэхдээ ташуу. Зөвхөн ташуу байдлаар нүүн. За, ташуу гэдэг чинь ерөнхийдөө дали гэсэн үг шүү дээ, тий. За, ингэж нөхөхгүй шүү гэхдээ. Тэмээ одоо ийм байдлаар ташуу нөхөхгүй. Зөвхөн одоо энэ булнууд нь нийлсэн ижил өнгийн буудлуудын дагуу ингэж нүүн. Жишээлбэл эднэр ингээд дандаа булнууд нь нийлсэн байгааз. За, бас 45 градусын ташуу гэж ойлгож болно. Ингээд 45 градусын ташуу хүснэр хол нүүж болно. За, өөр анзаарч байгаа бол энэ цагаан, энийг цагаан буудлын юу гэнэ? Тийм ээ. Тийм учраас зөвхөн цагаан буудлуудаараа л нүүн. Хардлуу хязгаарч шилжихгүй. Хар дээр нүүдгэн болохоор нөгөө тийм ээ. Хар буудлын тийм ээ. Ганц ялгаа нь гэвэл хар буудлын тийм ээ буудлууд дээр л нүүдэг тийм ээ. Хөдөлгөөн нь бол яг адилхан. Юу хүснэрэ хол нүүж болно. За, энэ тэмээг жишээлбэл харъя. Нэг тэмээг. Энэ хөлгийн голд байвал 13 буудлын дээр очих боломжтой байгаас тийм ээ. Булн руу авчирчвал 7 буудлын дээр очих боломжтой. Тэгэхээр хөдөлгөөн нь бас жоохон хязгаарлам гэдэл болчихж байгааз. Тэгэхээр юу гэж одоо ойлгохоор байна. Тэмээ голд байвал илүү хүчтэй байгаас тийм ээ. За. За, тэгээ мэдээж тоглогч бүр 2 тэмээтэй. Хар буудлын тэмээ, цагаан буудлын тэмээ. 2 тэмээ мэдээж хоорондоо хизээч одоо давхардахгүй. Хизээч биевийнхээ замд одоо орохгүй. Огтлцохгүй гэсэн үг. Зөрөөл зөрөөл явчихна гэсэн үг. За, энэ бол одоо тайлбарлах юм хэрэггүй л ах. За, тэмээний дараа үзэх зөвхөстэй дүрс бол бирс. За, бирс бол энэ шатарт хамгийн хүчтэй дүрс тийм үү? Яагаад гэвэл тэрэг шиг нүүж чадна. Эсвэл тэмээ шиг бас тэмээ шиг нүүж болно. Эсвэл биш. Тэрэг болон тэмээ шиг нэгэн зэрэг одоо нүүх чадвартай. За, тийм багаж. Одоо тэмээний нүүдлийг
авцсан байна, чадварыг авцсан байна, бас тэргийн чадварыг авцсан байна, тийм. За ингээд харуул хоосон хөлөг дээр 27 буудал дээр хүрэх боломжтой. Маш их юугаад очих газар, очих чадвартай. Тийм учраас одоо хамгийн хөдөлгөөнтөө тэгээд хамгийн хүчтэй цоотогцдог. Болон давчирчвал бас нэг тэмээ яажулаа. Бас жоохон хязгаарлагдсан болж ирсэн тийм. Тэрнтэй мөн адил бэрсийг одоо болон нилийн одоо болон руу төхүүлчүүл бас хүч нь бас жоохон багасчихж байгаа. 21 буудал дээр очих боломжтой болж байгаа. За, бэрс тэгэхээр юм бэ. За, дараагийн үзэхэд зөвхөстэй юу дүрс бол морь. За, морины дүрийг юу хөдөлгөөнийг би нүүдлийг би ингэж тайлбарлая. За, ийм 3-2-ын харьцаатай одоо ийм буудалтай хөлөг байлаа гэж төсөөлье те. За, тэгээ нэг буланд нь морь. За, морь тэгэхээр яаж нүүдвэ гэхээр ерөнхийдөө энэ ийм 3-2-ын харьцаатай хөлөг дээр одоо булнаас булнгийн хооронд л ингээл нэг булангаас тэгэл нөгөө буланд руу ингээл дамжиж ингэж нүүн. Ойлгомжтой байна уу? Эндээс энэ нөгөө буланд руу тэгээ энэ булангаас буцаад ийшээ. Энэ буланд байсан бол нөгөө буланд руу ингэж нүүн. За тэгэл буцаагаад ингэж. За тэгэхээр 3-2-ын харьцаатай ийм юу тэгш өнцгтийг ингээд төсөөлөрөө. За одоо эргээд нөгөө том хөлөг рүү оръё. За энэ D5 дээр байлаа гэж бодъё тэ. За D5 дээрээс ийм 8 буудлууд дээр очих боломжтой байна. За харцгаа л да тэ яаж эдэр дээр ирсэн юм. За энийг харъя жишээлбэл. Ингээд. За энэ бустууд нь би түр авчи. Ингээд 3-2-ийн харцаатай нөгөө төрөүний дөрүлжин байгаа зү тэ тэгш өнцөгт. Тэгэл энэ хоёр энэ хоёр булангийн хооронд ингээд нүүштэй тийм морчин. За энийг төр өрхөөд. За эндээс өөр ямар 3-2-ийн харьцаатай дөрүлжин зурж болох арай. Ийм зурж болно тийм. За тэгээд нөгөө булан хайл байна. Энэ нь шүү дээ тийм. Энэ. Тэгэхээр энэ булангаас энэ булан үрж болно. Эсвэл одоо энэ байж байгаа байрлалаасаа энэ булан. За нөгөө төрөний нөгөө буудал багаз одоо дөрүлжин байсан буудлуудын нэг нь. За тэгээд ерөнхийдөө бол ингээд 3-2-ийн харьцаатай одоо дөрвөлжин ингээд төсөөлөд яад гэж болно. За би дахиад тодруулчихъя. 8 бодлууд юм. За ингээд сайн харуул ингээд бүх одоо боломжит нүүж болох боломжит буудал нь одоо тэр 3-2-ийн харьцаатай дөрвөлжин дотор багтаж байгаа ч тийм. Яг бүх ингээд чигт зурвал. За морь бол энэ тоглоомд ганц одоо үсэрж нүүдэг цорын ганц дүрс байгаа. За энэ үсэрдэг одоо энэ чадвар нь ерөнхийдөө бол юугаараа ялгаатай вэ гэхээр жишээлбэл ингээ хүрээлцсэн байлаа гэж үү, тийм үү? Да би зүгээр төсөөлөд зүгээр ийм мөрчиж байгаа шүү. За морио төр аваад тэрэг оруулчих. За тэрэг нүүх хэрэгтэй байжээ. Даанч одоо нүүх ямарч боломжгүй. Ягаад гэвэл ингээ хүрээлцсэн. Хүрээлээд одоо замыг хаацсан. Одоо тэрэг одоо хаашаа ч хөдлөж чадахгүй. За тэмээ оруулъя. Тэмээ муу айдл ингээ бүх талаас нь ингээ хаацсан. Хаашаа ч хөдлөж чадахгүй. Одоо аль нэг нь одоо нэг хүүгийн те нүүж вэж л одоо замыг нээж өгнө гэхээс. Одоо яг ийм байралт бол хаашаа ч хөдлөнгөө болцсон. За бэрс муу айдл хашаа хөдөлгөнгөө. Ноён муу адил. За ноён ч одоо нэг хөдөлгөөт байх шалтгаан ч нэг байхгүй л дээ. Тэ. Харин морь авчирч бол огт өөр хэрэг. Сайн хэлсэн те. Ганц цорын ганц үсэрж давж нүх нүдэг одоо дүрс. За одоо ингээ харуул асуудалгүй ингээл эдгээр 8 буудлууд дээр асуудалгүй нүгэд очиж штэ те. Төрүүн нэг тэмээ тэрэг бэрс ноён хаашаач нүх боломжгүй байсан тий. Морь болохоор огт өрөг зүгэл даваал ингээл өчнө. Энэ замд нь одоо айлын байна уу, өөрийн дүрсүүд байна уу хамаагүй. Зүгээр л даваал ингээл өчнө.
ишээ эсвэл ишээ тий бүгд рүү нөх боломжтой. Тэгээ тийм ч утгаараа ерөнхийдөө бол бас нэлээд хүчтэй цооцогддог. Морийг сайн ашиглаж чаддаг, сайн ашиглаж тоглож чаддаг тоглогч бол морир бол морийг бол тий баг тэрэг бичсээс ялгаагүй хүчтэй байдаг чаддаг. За морь бол юм байна. Морины нүүдэл ерөнхийдөө тийм ч бас одоо амархан сурдаг, тийм амархан тогтоох тогтоодгүй учраас ерөнхийдөө дараа дараагийн хичээлүүд дээр дахин дахин харна. За энэ хичээл дээр сүүлийн нүүдэл бол ноёнгийнх. Ноён бол бэрс шиг 8 одоо эргэн тойрондох 8 бүх зүгт нүүх чадвартай. Гэхдээ зөвхөн нэг буудал нүүн. Нүүдэл бүрт нэг буудал нүүн. За ингэ харж байна. Энэ яг хүрэлсэн энэ 8 буудалтай хүрч чадна гэсэн үг. За тэгэхээр бас хөдөлгөө нь бас нэлээд хязгаарлагддаг юм байна. Нэг нүхэд нэг л буудлаар одоо нүдэг. Хамгийн чухал одоо дүрсэн боловч хамгийн сул нь гэх юм уу да тий хөдөлгөөний хувьд. За тэгэхээр ноён юм байна. Хүү энэ хичээл дээр үзэхгүй ягаад гэвэл хүү өөрийн тусга дүрмтэй хөдөлгөөний хувьд ч тэгээд өөр идэх мэдэх гэл өөрөөр тусга дүрмтэй. Тийм учраас хүүд зориулан тусдаа хичээл орно. За энэ хичээл дээр тэгэхээр ноён бирс тэрэг морь тэмээнийхээ тэмээнүүдийнхээ нүүдлийг сурцгаалаа. Тавд ойлгосон байх гэж найдаж байна. Ойлгоогүй бол хичээлээ дахиад үзээрэй. За тэгвэл дараагийн хичээл дээр уулзъя.